Одоо нэг сүүлд аймаар нэлээд тренд яваад байсан шүү дээ. За guys, Чингис байна. YouTube дээр видео оруулаагүй бараг хэд нэлээд олон сар болсон байна. Тийм болохоор өнөөдрөөс ингээд шинэ бичлэгээ тогтмол оруулаад явахар шийдлээ. Өнөөдрийн бичлэг дээр болохоор ерөнхийдөө аймаар гоё сонирхолтой зүйл туршина. Яг Дубай шоколад. Өнөөдөр бол Дубай шоколадыг ерөнхийдөө амсаж үзнэ гэсэн үг. Энд чи ирсэн байна. Нэг урт манай урьдчилан дэлгүүр дээр зарагдсан хэлээ. Ер нь бол Монголд оролцсон зарагдаад эхэлсэн байл. Ямар ч одоо задалж үзцгээе. Дубай орон ч угаасаа аймаар үнэтэй орон. Дэлхийн бүр хамгийн өндөр барилга байдаг, дэлхийн хамгийн гоё гоё супер карууд байдаг тийм газар. За ямар ч нэг нүдийг аваад идэж үзье. Би ч одоо хоолны контент хийдэг хүн доторх нь юм аймаар шар юм байна. Одоо юм ногоон юу гэдэг тэлээ тий. Энэ шоколад нь бүр шууд аманд ороод шууд тайлж штэ. Аюу гой. Доторх нь ногоон самар нар тий. Бас нэлээд аягүй хүний биед хэрэгтэй тийм амин дэм байдаг гэсэн бас аягүй үнэтэй самар. Монгол шоколаднаас бол болооктой аягүй төстэй юм байна. Аягүй зөөлөн амттай. Шууд бараг дахиад идэхээр л санагддаг юм байна нэг идчихэд бол. За тэгээ шууд бүгдийг дуусгана. Энэ бол ямар ч реклам биш. Тэр өөрийнхөө сонирхлоор хийж байгаа. Тэр нь бол аягүй таалагдаад. Дубай шоколад гэдэг аймаар үнэн ч гэсэн аймаар үнэтэй те. Нэлээд тренд явуулсан шүү дээ. Маркетинг нь аягүй сайн хийгдсэн. Яг болооктой л төстэй гэж орж ирж надад бол. Хоёр нүдээ идсэн чинь бараг нэг шоколадны дур хүсэл маань бараг хангагдаж шүү дээ. Ямар ч байсан гоё юм байна. Нэлээд гоё юм байна. Та хэд бас авахыг хүсч ивэл те. Энэ тэнд ер нь бол дэлгүүрүүдээр зарлаад эхэлсэн байлээ. Тэнд нэг тийм олон дэлгүүрээр бол байхгүй болох. Онлайнаар авах юм бол Face дээрээс ерөнхийдөө Дубай шоколад гэж хайгаад оронгуут зарж байгаа маш олон газрууд ирлээ. Тэгээ тийшээ дугаар руу холбогдвол ер нь бол хүргүүлээд авчих боломжтой. Янз янзын хамгийн том нь л нэг 200 грамтай байд юм шиг байна. За тэг ямар ч сан гоё шоколад идэж үзлээ. Ямар ч сан удахгүй Дубай гэдэг хотод очиж үзэх байх. Тэгэхээр бүр Дубайн бүр маш сонирхолтой зүйлсүүдийг бичлэг болгож оруулнаа. Сүүлд Mr Beast-ийн бичлэгийг үзсэн. 10 жилийн өмнө хийж исэн видео нь болохоор нэг жилийн дараа би яг 1 сая subscribe-тай болно гэд хийж исэн. Тэгсэн чинь нэг жилийн дараа гэхэд л аймаар олон subscribe болж чадсан. Одоо бүр дэлхийн бүр номер 1 олон subscribe-тай хүн болцсон байгаа. Ямар ч сан тэрнээс ерөнхийдөө яг motivation аваад өнөөдөр ямар ч сан би 677 subscribe-тай байна. Магадгүй жилийн дараа гэхэд 100k subscribe-тай болцсон байна хаа. Өдөр болгон хэрвээ яг тууштай контентоо таслалгүй хийж чадах юм бол зорьсондоо хүрнэ гэж найдаж байна. Тийм болохоор өдөр болгон бичлэг оруулахыг хичээнэ. Тэгээ та хэд энэ хүртэл дуустал нь үзсэнд баярлалаа. Лайкаа дараад subscribe дараарай. Sub хийгээрэй, sub дараарай..